Улсын хурлын намрын шууд гнаар хэрэгцэн баталсан гол хуулиуд ард түмний мэдээ хэргийг хангах, хянан шалгах, шивүүрийн хүрээнд хийсэн ажлуудын талаар улсын хурлаас орон нутгийн иргэдэд танилцуулах хэрэгтэй. За мөн зөвлөлдөх санал асуултын зарчим, ач холбогдолд шин сэргийл, иргэцэн шинжилгээ хэлбэрийн талаар малчид иргэдэд танилцуулсан байлцсан байна. Улсын хурлын дараах баян хөмөр аймагт ажиллаж, жинс, бонс, буу цагаан болон бөмбөр сумын малчид иргэдийн төлөөлөлтөд уулзлаа. Уулзалт үеэр олон нийтийн зүгээс тэтгэвэр сэтгэмжтэй холбоотой өөрчлөлтүүд, орон нутагт ажлын байр нэмэгдүүлэх зорилттой ажлууд, мөн эрүүл мэнд болон өсвөрлийн үйлчилгээг сайжруулах талаар дараах санал санаачлалыг хэлжүүлсэн байна. Жижиг дунд үйлчлэгч болон малчид үндэсний үйлдвэрүүд дампуурч импортын болон импортын хамаарлалтад улс орон болж өрснөг үндэсний үйлдвэрүүдэд сэргийн хөгжүүлэлт замаар засах ёстойг улсын хурлын дараа хэлжээ. Ингээд бол валютын нөөц багассаар байна лээ. Ноосноор аль шир өснөөсөө босруулах бодлогыг хэрэгжүүлэх үйлдвэрүүд бачигдээд болж хэрэгжүүлдэг нэг юм хцаа байна. Банк санхүүг маань энийг шинжлэх ажил эхэлж байна. Ингэснээр малчдын орлого нэмэгдэж энэ малчдын талаар төрөөс өрлөх бодлого нэмэгдэж байна. Хамгийн гол нь энэ түүх үеийг босруулдаг байсан суучин тогтцоог хэрэгжүүлж байна. Энэ бодлогыг зөвхөн бид нар хэрэгжүүлж яаж одоо бас үйлдвэрүүд нэ энийг бас бид хаа анаахаж хэлсэн юм байна лээ. Зөвхөн цагаан сараар хэд монголчууд 1.3 ихний төгрөгийн зардал гаргахын талаар хувь хатагшаа өрсдөг байна. Харин үндэсний үйлдвэрүүдэд дэмжлэг оронч худалдаа олж хэлсэн энийх урсгалыг зогсоож бүтээн ажихуйн бүтээлч хүний үнийг өсгөх боломжтой гэлээ. Малчид ажихуйн